Бано. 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 Сайн байна уу? Даваасамбуу мөн үү? Хүн байна, хүн байна. За, танд өглөөний мэндийг хүргэе. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос утастай мэндчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За, манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайрт хайна Бямбасүрэн болон хайрт хүү Ирмүүндалайгаас нь танд зориулаад мэндчилгээ илгээсэн байна. За, хайртай ханаас нь илгээсэн мэндчилгээгээ дамжуулж өгье. Үнэн чарын хайраараа учирч анханлаад үзүүр хязгааргүй амьдралдаа хөтлж яваа хань минь ээ. Үр ачмын тоглосон хүний сайхан хорвоод үх хүртэл ижилсэд жаргаж яваа хань минь ээ. Чи минь миний амьдралын хамгийн том түшиг, хамгийн их хүндлэл, хамгийн гүн этгэл, хамгийн зөв сонголт минь юм шүү. Ийм сайхан хантай учирсандаа би үргэлж баярлаж, сайхан ханаараа үргэлж бахархаж явдаг юм аа. Чамдаа хязгааргүй хайртай шүү. Хайртай хандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэд. Дуучин уран заяагийн дуулсан чамдаа хэмээх сайхан дуугт танд зориулсан байна. За, хоёлаа дуугаа сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Таяг одоо утастай мэдчилгээ онлайн радиог сонсож байна. Халуун сэтгэл хайрын балаараа зүрхийг минь дүүргэж, хан хорвоогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг. Хархан нүдэд өрийн заяагаа шүтэн дээдэлж, хамаг бүхнээ бидэндээ л гэдэг. Чамаараа үргэлж бахархдаг шүү хань минь. Хандаа хязгааргүй хайртай шүү. Чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэд. Хайрт хана Бямбасүрэн болон хүү Ирмүүндалайгаас нь хайрт хана Даваасамбуудаа илгээсэн мэндчилгээг бид дөнгөцөө хүргэлээ. Иргэд Даваасамбуутаа холбогдъё. Байна уу? Байна.
За, хайртай ханийхын илгээсэн мэндчилгээ таалагдсан болвоо. За, яг одоо энэ хүмүүс хайртай ханийн хоёулынгийн сонсоод сууж байгаа. Хандаа хандаж хэлэх үг байгаа болоо. За. Хоёулын хайртай шүүгээд. За, тэгэлгүй яг энэ хүмүүс мэндчилгээ даваасамбууд манаас гинтийн бэлэг болсон бах. Та бүхнийхээ амьдралд энэ өдрийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байгаа. Төрсөн өдрөө өнөөдөр сайхан тэмдэглээрэ. Бидэнтэй холбогдсонд баярлалаа. Баяртай. За. За.